来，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 
znate. Ajde, ali lođu šo. Tene sa njim, kaže, da ova ima šade, sa njim neće, nema sunđe, da ću ova će šade, ali. Inge tano ro, oto gitte, tehne, oči jamrat, tehne, marga šuđo, arvun se, ka, tehkin, arvun se, ka, sa mnje, ta ro, tamta, mar, jirere. Čanzu, ja, mi sa ava da, jele, jena, kaza, kini, ja, kaza, re, malje, bete, jele, jena, mi je kaza, kini, dište, tehne, da, tu, no, ova, zin, ka, vle, ja, tene, Mengsi rudi, dan je sem nalar ya, tu Changju di sem sedi adi, sem nalar ya, kadore. Pa samu tani, tu si sirji sokai adi kacem boleh. Enggak, tu, ano, mini tu ni, mam, kita iri go so dunia baga, ha, kemudian tahu kemana suan berkte, baca satu skrili kata, urto, turut film. Тадас их сайн болох хэрэгтэй. Бодисатын сэтгэл гэдэг нь бус тамидны хордолгүй хамаг амьтны төсөө үдээе гэсэн ийм одоо энерггүй сайхан сэтгэл байдгийг тийм учраас энерггүй асрангуй сайхан сэтгэлтэй хамаг амьтны төлөө сайн сайхныг бодсон ийм сэтгэлтэй баан дэргүй ажилчанд очноор одоо ажилчанд их одоо таам болох туснаа. Full moon, sebetulnya dah nyaka. Berantai ini, arwun tahu, tiba? Arwun tahu ni, kucing serta itu kita kalau tu jenis nama berarti macam. Kalau cakap kucing serta semua nasib dia cakap. Tapi sebenarnya memang benda biasa, kesan dia lapso, kesan dia yang tu kan mendus, juga empat tahun dia mama biasa. бичнээ мянган метр ч байдаг гэсэн тэр адис жанд болоод хүрэн өөрөө бодол бодчилж чадвал. Тэсэнгаа да нэг анда ва чэбэ кэдулия эн чаазу сосэн наалия дэмбэ түбэ онбу гунэн жи ябэ ина дэмбэ түбэ онбу гучшэ эн гудин дүндэ чэмэн дааж пү эн сосэн манам ягуш гэ эн түжи холуя чэмбэчэ чиги ина эн дэмбэ чинэм жуйм нэ мэлэм кэ би ингээд хөдөний хол байж байгаа олсууд ирч чадахгүй байгаа тэр хүмүүс тандж байлж байна гэвэл 8000 км ч байлаа гэсэн түрүүний хэлснээр хайлаад ингээд бурхан багшийн одоо хөргөж байх юм уу бурхан багшид байгаа бол тэрнийхээ өмнө зулгаж өргөд тэгээд одоо дүнкрийн одоо мангийн хадис чандруунаад төрчихөж байна гэж ингэж бодоод байжээ гэж би ч бас одоо тэр олсуудыг санаад одоо ном уншаа гэж. Та тэгэхээр өмнө эрэхтэн манай автам манай сүсгэн олон, манай сүсгэн олон зам хургууд архаа бодёорой, арга угаарай гэж хэлсэн. Энийг олон хүн өмнө зүгээр ойлгосон. Ингээд түүний сайн сайхны төлөө сайхны төлөө таас энэ одоо юу хэлсэн бэ? Нэг жоорын бичиг манай бүтэц манай араа нүүс танс тэгээ таамаг маань бас тэнийг чи сүн яраас тэний ми мамбод стакоо царсуус тэгээ тэнц бочосуус анда ми манда Jadi, saya ada di lokasi yang cantik hari. Tempat tu pun bukan dulu cermin rajah pun. Ini malam dia, ini tamam mati. Di kedua dia malam dia berkedua tamam mati. Ini cahaya dongs. Ini kaku kedua, ini erik tua tua dongs. Biar dah kita ni kalau game sen kita saya sanjai lah. Tiap macam rasa tu tahu kan. Terata bukan dah zat hujur god. Ingat tu zat berkah hujur. Pasal tu tamik hari terus dia cerdik lagi jengi cerdik. Тэгээ хэрвээ амч нартаад байвал айрга сайн уугараа гэж хэлэх гэж байна. Ингээ шин цаг ирлээ ингээд тий манай сүсгтэн олон зам гургуудаа энэ санал болж явах бас юу гэлсэн болоо. Тэний дана дандаа дүцээ саваж ирлээ яраас бид тэмээр тава кран цалагаар шүгэнээс жаа.
Та гинди бүзу дэнбай тандаали я кусусу курлаани наму та түзу кау ебэ кэдуула шамдэй яу джубари. Та рауан да нянга мэбэ түзу сабарлэ инду цаане та бүй тауру тоня ди кэш мушаали ша. Гэнгэ дюрин ото хэцүү цахтуулу шашнаан авчхан хэгэдо тогол бүлгэсэ я харухгүй хэцүүтгэл гарахсан. Тэг шин цагэрэ дөөрин эрхтэй болсан гэн цахтуулу бүр ото марин дэглэм журамта сайхан одом олом хөгжүүлэн дэвшүүлэх юм шаардлагатай байгаа учраас мансо мима чигтаяо поп мо суд суйне на самлон дэвэ чөгэ чи кодоро чөгэ да шинүнди яш пегэ тоняди хажан кэчэм бэ тем учраас бол а чабатам ма имбэ би самлон зөвхөн одоо лам гээд ингээд ор номон тураад суух биш нийт хүн ард түмэндээ хэрэгтэй тийм ажил хийх хэрэгтэй тэрнээс гадна бол одоо энэ бурхны шашныг жинхэн сүсгтэн олондоо үнэн зөвөр ойлгох талыг бол одоо лам нар авах бих ястай гэж бодож байна. Аа ингээд таны 60 насны үед сүсгтэн олон маань энэ сайн мэд сайхан өрөнд өндөсөө их баярлаа. Тэгвэл Жаварын бүчиг лагард үчиндээ мэд мэмэн цамаа хавах. Жима та ноо мамбо цэрэн уршоос. Ёо яа. Таши тэлээ. Түзишээ, түзишээ. За, түзишээ. Yeah.